Сайн мэцгийн үзэгчдээ дэлхийн дахинд тойм хөтөлбөр энэ удаагийн дугаартаа Энэтхэг улсын гадаад бодлого мөн Монгол Энэтхэгийн харилцаатай холбоотой сэдвийг онцолж байна. Учир нь Монгол улсын эрдэмтэн дипломатуудаас бүрдсэн 15 хүнтэй баг Энэтхэг улсад судалгааны ажиллаар яваад ирсэн юм байна. За ийм учраас бид студидтэй Энэтхэгийн гадаад харилцааны яамны дипломат сургалтын төвийн тусгай хөтөлбөрт оролцоод ирсэн судлаач бөгөөд бүрэн эрхт Элчин Ц.Батбаяр, Стратегийн судалгааны хүрээлэнгийн судлаач Н.Соёлгэрэл нарыг студидтэй ураад байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За юуны түрүүнд та бүгд Энэтхэг улсад судалгааны ажиллаар яваад ирсэн учраас Энэтхэг улсын гадаад бодлогыг ер нь энэ судалгааны хүрээнд яаж харав, онцлог нь юу вэ? Энэтхэг улсын хувьд бол манай улсын хувьд 3 дахь хөрш, дэлхийд бол өсрөнгүй эдийн засгтай цөөн хэдэн улс орнуудын нэг шүү дээ, тийм ээ. Тий. Энэтхэг улс манай улсад стратегийн түвшлийн харилцаатай 5 тэргүүлэх орны нэг. 2015 оноос хойш бид Энэтхэг улстай стратегийн түвшлийн харилцаа хөгжүүлж байгаа орн гэдэг утгаараа манай улсын гадаад бодлогод маш их үүрэгтэй л дээ. Тэгээ сая бид энэ 10 сарын 28-наас 11 сарын 8 хүртэл 2-7 хоног Энэтхэгийн гадаад харилцааны яамнууд иргэдэх дипломат сургалтын төвд 2-7 хоног ажиллаад ирлээ. Энд Энэтхэгийн талын зохион байгуулсан сургалт хөтөлбөрт оролцсноос гадна Энэтхэгийн зарим тэргүүлэх хүрээлэнгүүд жишээл Жавхарлал нэрүүгийн сургуулийн Олон улсын судлалын танхим за мөн Энэтхэгийн батламаалах эрдэмшлийн хүрээлэн зэрэг газраар очиж бас судлаач эрдэмтдтэй Элчин Ц.Батбаяртай санал солилцсон. За Энэтхэгийн гадаад бодлогын тэргүүлэх зарчмууд, суур зарчмууд гэх юм бол мэдээж Энэтхэг бол эвсдүүл нийтх зарчмыг олон жилийн турш баримталж ирсэн. Эвсдүүл нийтх хөдөлгөөний анхны санаас их орнуудын нэг. За тэгэхээр эвсдүүл нийтх хөдөлгөөн өнөөдөр ч гэсэн бас уучраагүй байгаа. Өөрөөр хэлбэл Энэтхэгийн судлаачдын тайлбарлаж байгаагаар бол олон талтын бодлого хэрэгжүүлж байгаа гэсэн ийм тайлбар хэлж байна лээ. За тэдний хувьд бол Энэтхэгийн хувьд бол өөрийн гадаад дотоод бодлогын бие даасан байдал ялангуяа шийдвэр гаргах бүрэн эрх тусгаар тогтносон улсынхаа бүрэн эрхийг их чухалчилдаг гэдгээ бас онцлон тэмдэглэж байсан. За Энэтхэгийн гадаад бодлогын онцлог гэвэл бидний ажигласнаар бол өмд-өмдийн хамтын ажиллагаа юм байна. Энэтхэг бол өөрөө дэлхийн хамгийн том хөгжиж байгаа орны нэг. Тийм учраас гадаад бодлогодоо гадаад эдийн засгийн бодлогодоо өмд-өмдийн хамтын ажиллагааг нэгдүгээр тавьдгаа гэж хэлж байсан. За хөрш орнуудаа мэдээж онцлон анхаардаг. Өмнөд Азийн тэргүүлэх том орны хувьд зэрэгэлдэх харьцангуй бас жижигвтер Бангладеш, Шри-Ланка, Малдив гэдэг жижиг хөрш орнуудаа бас онцгой анхаарч хөрш орны тийм бодлого явуулдаг. За дээр нь Энэтхэгийн мэдээж олон талт олон улсын байгууллагатай харилцаж байгаа хүрээ бол маш өргөн. Нэгдсэн үндэсний байгууллага БРИКС байна. Өмнөд Азийн САРК гэдэг хамтын ажиллагааны байгууллага байна. За бас Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг ер нь олон талт хамтын ажиллагаа нь бол их далайцтай явагдгаа ярьж байсан. За мөн бидний бас анхаарал татсан нэг зүйл Энэтхэгийн зөөлөн хүчний бодлого гэдгийг анхаардаг юм байна. Энэтхэг бол өсөн гарч ирж байгаа юм бас их гүрний нэг. Тэгэхээр гадаад бодлого нь бол яг тэр нөгөө өөрийнхөө тэр өсч ингээд тэр амбицаа дагаад бас нэлээ их тийм томорсон, нэлээ их тэлж байгаа тийм дүр зураг бол харагдлаа. Тэлнэ гэдэг нь юу гэх вэ? Бүх салбарт, эдийн засгийн салбарт, за тэгээд улс төрийн тавцанд олон улсын байгууллага, олон талт хамтын ажиллагааны бүтэц механизмууд дах дуу хоолой оролцоо. Тэгээд мөн аюулгүй байдлын салбарт бүс нутагт аюулгүй байдлыг бас сахин хамгаалах том хүч гэж өөрийгөө ойлгож байна. Тэгээд хөршүүдтэйгээ бас эв зүйтэй харилцах, зөрчлийг тэглэх, зөрчилгүй харилцах. Тэгээд өөрийн бас түншүүдийнхээ хооронд асуудлыг эв зүгээр зохицуулахад оролцох энэ гадаад бодлогын итвэх гэсэн энэ чиглэлд нэлээд их тийм итвэхтэй гадаад бодлого явуулж байгаа ийм дүр зураг ажиглалаа. Батбаяр судлаачийн хувьд Энэтхэг улсын их гүрнүүдтэй харилцаа ер нь өнөөдөр ямар төвшөнд явж байна? Та яаж харав? Тэгэхээр Энэтхэгийн судлаачид Жавхарлал нэрүүг сургуулийн судлаачд ярьж хахад Энэтхэгийн гадаад бодлого сүүлийн 20 жилд гарсан
томоохон өөрчлөлтүүдийг ярьж байна л да. Энэний нэг нь бол гарцаагүй Америк энэтхэгийн харилцаанд өсрөнгөө бас тийм өөрчлөлтүүд гарч байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол Америкийн нэгдсэн улс энэтхэгийн харилцаа бол хөдөн дайны үед маш их эдрээтэй идэвхгүй юм бас явж ирсэн л дээ. Гэтэл одоо сүүлийн 15-аас 20 жилд бол Америк энэтхэгийн харилцаа бол бүх салбарт эрчимтэй хөгжиж байгаа юм байна. Тухайлбал одоо стратеги батлан хамгаалах салбарыг их онцолж байна лээ. Бид сайн мэднэ хөдөн дайны үед ч гэсэн одоо ч гэсэн энэтхэг улс бол батлан хамгаалах салбарт ялангуяа орчин үеийн зэвсэг техникийг бол Оросын холбооны улсаас авдаг. Гэтэл сүүлийн одоо 15-аас 20 жилд бол Америкийн нэгдсэн улсаас авч байгаа зэвсэг техникийн тоо хэмжээ чанар их нэмэгдэж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улсын энэтхэгийг одоо өөрийн батлан хамгаалахын чухал түнш орны статустай болгосон. За дээр нь зөвхөн энгийн одоо зэвсэг техник төдийгүй өндөр технологийн зэвсэг техникийг бас энэтхэгт одоо экспортлох орнуудынхаа жагсаалтад оруулсан байт юм байна. Тийм учраас энэ Америк энэтхэгийн одоо харилцаа бол батлан хамгаалах стратегийн салбарт бол их эрчимтэй хөгжиж байгааг ярьж байсан. Гэхдээ бас санал зөрилтөнтэй асуудлууд бий. Жишээлбэл Сирийн асуудлаар энэтхэг Америк хоёр одоо өөр байр суурь баримталдаг гэдгээ бас хэлж байсан. За хоёрт нь мэдээж эдийн засаг худалдаа их өссөн юм байна. Америк энэтхэгийн худалдаа 100 тэрбум Америк долларт хүрсэн. Жишээлбэл энэтхгээс хятадтай хийж байгаа худалдаа нэг 100 орчим тэрбум байхад за Америктэй хийж байгаа худалдаа 150 тэрбум ам долларт хүрсэн байх жишээтэй. За энэ Америк энэтхэгийн харилцаан дээр бас нэг одоо ярих ёстой зүйл бол сүүлийн үед маш их яригдж байгаа энэ энэтхэг номхон далайн концепц байгаа. Тэгэхээр энэ талаар бид нар бас энэтхэгийн судлаачдаас сонирхож асууж байсан. Энэ энэтхэг номхон далайн одоо гэсэн концепт шинээр гарч ирсэн. Энд энэтхэг улс одоо тэргүүлэх үүрэгтэй гэж үздэг. Танай байр суурь ямар байд юм бэ гэж. Тэгэхээр энэ дээр бол энэтхэгийн судлаачид бидэнд нэг 3 зүйлийг хэлж байгаа юм. За энэтхэг номхон далайн концепт бол бид бол үнэхээр одоо энэ дээр анхаардаг. Ерөнхий сайд Моди, Нарендра Моди 2018 онд Сингапурт болдог Шанрила олон улсын аюулгүй байдлын хурлын үеэр бол энэтхэгийн байр суурийг илэрхийлсэн. За энэтхэг номхон далайн бүс нутаг бол нээлттэй, одоо усан онгоц зорчих чөлөөтэй, за бус орнуудад хүртээмжтэй байх ёстой гэж энэтхэг үздэг. За энэ Америкийн нэгдсэн улсаас ялгаатай нэг тал нь энэтхэгийн тал бол энэтхэг номхон далайн бүс нутагт хятадч тэр Оросч тэр оролцуулж үздэг юм байна. За Америкийн нэгдсэн улс бол энэтхэг номхон далай бол одоо хятад Орос хоёр бол нэг хамаарахгүй байгаа шүү дээ. Энэтхэгийн тал бол оролцуулж одоо үздэг. За хоёрдугаар нэг энэтхэгийн байр суурийн онцлог бол энэтхэг номхон далайн бүс нутгийн хөгжүүлэхдээ ASEAN Зүүн Өмнөд Азийн холбоо бол одоо гол цөмөн байх ёстой гэсэн ийм байр суурь баримталдаг. За энэ бол маш чухал одоо өвчин зүйлээ гэж хэлж ирсэн. За гуравт нь бол мэдээж энэтхэг номхон далайн бүс нутагт connectivity гэж ярьдаг. Одоо бүх орнуудын хооронд хэлхээ холбоо, харилцаа холбоог бий болгох, хөгжүүлэх, за дэд үтсийг хөгжүүлэх энэ талыг бол анхаардаг гэж ярьж байсан. За энэтхэг хятадын харилцааны талаар бас бид бас энэтхэгийн судлаачтай, за дипломатуудтай, Элчин Ц.Батбаяртай бас санал солилцсон. За энэтхэг хятадын харилцаа мэдээж одоо 1950 онд дипломат харилцаа тогтоосоос хойш бол их төвөгтэй, эдрээтэй замыг туулж байсан. Зөрчил мөргөлдөөн, зэвсэгт одоо мөргөлдөөнч гарч байсан бид бүхэн мэдж байгаа. За тэгвэл одоо Азийн хамгийн том хоёр гүрэн аливаа олон улсын асуудалд хариуцлагатай хандах ёстой гэсэн ийм байр суурь баримталдаг юм байна. За энэтхэгийн ерөнхий сайд Моди хятадын удирдах Ши Жинпинаар сүүлийн 2 жил 2 ч удаа дээд хэмжээний уулзалтыг албан бус байдлаар хийсэн юм байна. 2018 онд хятадын Ухаан хотод, 2019 онд энэтхэгийн Чинай хотод одоо ийм зангаагүй албан бус уулзалт хийсэн. Энэ бол одоо хоёр орны хооронд хоримтлагдсан асуудлуудыг чөлөөтэй хоёр удирдагч ярьж санал солилцох,
одоо хамтран ажиллах тал дээр хамтарч ажиллах дээр их үүрэгтэй байгаа гэж Энэтхэгийн дипломатууд бидэнд ярьж байсан. За бодлооны эргэлт дөрвөн бие бас хэлсэн 95 тэрбум Америк доллар. За үүнээс харин Энэтхэг бол их алдагдaltaй байдаг юм байна. 55 тэрбум Америк долларын алдагдaltaй бодлоо хийдгээ гэж яагаад гэвэл Энэтхэг рүү чиглэсэн хятадын экспортын хэмжээ бол их юм байна. За хятад Энэтхэгийн харилцаан дээр бол бас нэг бидний одоо анхаарал татсан зүйл гэвэл хятадын маш том одоо бүс ба зам гэсэн төсөл байгаа шүү дээ. Одоо бид нэг бүс нэг замч гэж ярьдаг. За энэ дээр бол Энэтхэг бол өөрийн байр суурьтай юм байна. Яг одоо өөрийн гэсэн Энэтхэгийн байр суурь. За тэр нь ямар байр суурь вэ? За энэ Энэтхэгийн байр суурийг бид одоо тодруулж асуухаар одоо Энэтхэг бол ингэж үздэг юм байна. Тэр бүс ба зам гэсэн энэ том төсөл, ялангуяа дид бүтцийн төсөл бол Энэтхэгийн бүрэн эрхт байдлыг газар нутгийн одоо бүрэн эрхт байдлыг ямар нэг хэмжээгээр зөрчиж байна гэж үздэг юм байна. Яагаад гэвэл Хятад Пакистаны эдийн засгийн коридор гэдэг маш том бүтээн байгуулалт байгаа шүү дээ. Энэ Хятад Пакистаны эдийн засгийн коридор нь Кашмирийн нутгаар дамжиж өнгөрдөг юм байна. Нөгөө маргаантай бүс. Тийм маргаантай нутаг нь. Гэтэл одоо Кашмирийн нутаг гэдэг чинь Энэтхэг Пакистаны хооронд хамгийн их маргаантай. Энэс болж дайм байлдаа ч үүсч гарч идэг. Одоо ч гэсэн маргаантай. Ийм бүс нутаг дундуур дайрч өнгөрдөг учраас Энэтхэгийн тал бол энэ бүс ба зам төслийг бол манай бүрэн эрхт байдлыг зөрчиж байна гэж үздэг. За тийм учраас одоо бүс ба зам төслийг бол ийм нөхцөлд бол дэмжихгүй. Манай бүрэн эрхийг зөрчиж байгаа нөхцөлд энд ил тод байдал байх ёстой. Бүх оролцогч талуудын бүрэн эрх тусгаар тогтолцоог хүндэх ёстой гэсэн ийм шаардлага тавьдаг юм байна. За түүнээс гадна бас Энэтхэгийн одоо зарим судлаачдын хэлж байгаагаар Хятадын талаас одоо бүтээн байгуулж байгаа олон дид бүтцийн төслүүд ялангуяа Өмнөд Азийн орнууд байгуулж байгаа Пакистан, Шри-Ланка зэрэг орнууд байгуулж байгаа бомбтууд бол бас хоёр талын ашиглалтай одоо иргэний болоод цэргийн хоёр талын ашиглалтай байж магадгүй учраас Энэтхэгийн тал их болгоомжлдог юм байна. Тийм учраас одоо энэ бүс ба зам гэсэн мега төслийг бол Энэтхэг бид бол одоогийн нөхцөлөд дэмжихгүй гэсэн юм хатуу байр суурьтай юм байна. Тэгээ Оросын холбооны улс Энэтхэгийн харилцаа бол бас их өвөрмөц ийм харилцаа байна. Тэгэхээр яг энэ хоёр улсын харилцааг ярихад яг таны асуусан шиг аль салбар руу чиглэж ийн вэ гэдгийг яг тодруулахаар энэ бүс нутгийн геополитикийн бас нэг дүр зураг харагддаг юм байлээ. Жишээлбэл ялангуяа шинжээчид олон улсын байдал, аюулгүй байдлыг шинжээчид Орос Энэтхэгийн харилцаан дээр хамгийн гол 3-4 асуудал дээр анхаарал хандуулж байна. Их онцолж ярьдаг. Нэгдүгээрт болохоор эрчим хүчний харилцаа байна. Хоёрдугаарт улс төрийн давцсан дах харилцан яриа, улс төрийн харилцаа. Гуравдугаарт нь болохоор батлан хамгаалах, цэрэг зэвсэг техникийн харилцаа. Мэдээж тэгээд бас худалдаа эдийн засгийн харилцааг ярьж байна. За энд хамгийн эхлээд би батлан хамгаалах цэрэг техникийн салбарын хамтын ажиллагааг жоохон тодруулъя гэж бодлоо. За бид нар бүгдээрээ мэдж байгаа Оросын одоо брэнд гэж хэлж болох зенитийн пуужингийн C400 зохицолбор байгаа. Алсын болон дунд тусгалтай пуужингийн эсрэг. За энэ зохицолборыг Оросын холбооны улсаас худалдаж авсан гадаадын 3 дахь орн бол Энэтхэг улс болоод байгаа. Бид нар мэдний Хятад улс авсан, мөн Турк улс худалдан авч байгаа. Тэгээ энэ маш том үнийн дүнтэй ийм гэрээ хэлцээр энэ хоёр улсын хооронд бол хийгдсэн байгаа. Тийм 5 тэрбум 400 орчим сая. Тийм орчим өртөгтэй ийм гэрээ хэлцээр хийгдэж байгаа. За тэгэхээр энэ ер нь бол Энэтхэг Оросын батлан хамгаалах харилцаа бол нэлээд олон жилийн түүхтэй. Одоогийн байдлаар Энэтхэгийн зэвсэгт хүчин батлан хамгаалах салбарт хэрэглэгдэж байгаа нийт зэвсэг техникийн 70 орчим хувь нь Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн ийм зэвсэг техникээр бол хангагдж байна. За тэгээд мөн энэ хоёр улсын маань нөгөө улс төрийн харилцаа их сайн. Энэ нь болохоор батлан хамгаалах салбарын харилцаа ямар ч саадгүй ингэж явах үндэс суурь болж өгч байна. Одоо ерөнхийлөгч Путиний хувьд гэхэд л одоо 16 жилийнхаа энэ эрх барьжих хугацаанд бол 8 удаа бол Энэтхэгт төрийн дээд хэмжээний айлчлал хийсэн байна. Хоёр орн бол жил болгон дээд хэмжээний айлчлал хийдэг. Өнгөрсөн жил хийсэн айлчлал дээр Энэтхэгт айлчлаад ерөнхийлөгч Путин бас
ерөнхийдөө модыг бол энтгэгт Оросын холбооны улсад иргэжил болох уулзалтанд урьсан байгаа. Тэгэхээр улс төрийн харилцаа бол энтгэг хоёр хоорондоо ингэ жил бүр хийдэг. Нэг нь Оросын холбооны улс, нөгөө нь Япон гэж онцолж байсан. Тий. Дэд хэмжээний улс жил бүр хийдэг орн. Яг стратегийн түншлэлтэй ингэж харилцаж байна. За тэгэхээр батлан хамгаалах салбарын хувьд үл юм. Дараагийн нэг онцлог салбар бол эрчим хүчний салбар ялцчгүй яригдана. Ялангуяа цөмийн эрчим хүчний салбарт хоёр орны хоорондоо харилцаа яригдж байна. За тэгэхээр одоогор бол Росатом нэгдлийн энтгэгт хэрэгжүүлж байгаа 6 реактор байгаа, ажилуулж байгаа. Үүн дээрээ нэмээд дахин 6 реактор барихаар өнгөрсөн онд бол 2018 онд бол хоёр тал тохиролцсон. Тэгэхээр нийлээд бол 12 цөмийн реактор ажиллах нь байна. Энэ реактор нь болохоор энтгэгийн одоо цөмийн салбар, цөмийн эрчим хүчний хэрэглээг бол 30 дахин өсгөх хэрэгцээг хангах ийм том төсөл болох нэ. Цөмийн эрчим хүчний салбарт. За дараагийн нэг салбар бол сансрын салбарын бас их өрнөд салбарын харилцаа байна. Тийм сансрын салбарт бол бас хоёр орн олон жил харилцаж байна. Ялангуяа энтгэгийн сансрын салбарт харилцаа, сансрын нисгчдийн чадвах, бэхжүүлэх, за тэгээд техник технологийн салбарт бол Орос бол тусламж үзүүлж ингэж харилцдаг. 2030 онд нийтд нь одоо ингээд эрчим хүчний салбар одоо ингээд бүх худалдаа, харилцан худалдаа хийдэг энэ салбаруудынхаа үнийн дүнг тооцоод 2030 он гэхэд 3 дахин бол худалдааныхаа эргэлтийг нэмэгдүүлж нэлээд үлэмж хэмжээнд аваачих ийм зорилт тавин талууд бол одоо ажиллаж байна. За тэгэхээр улс төрийн салбарт эцэст нь онцлоод хэлэхэд улс төрийн салбарт бол олон улсын тавцанд бол маш найрсаг харилцаатай бие бинийгээ харилцан дэмжсэн БРИКС гэдэг том бүлгийн хүрээнд харилцаж байна. За тэгээд сүүлд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагт бол энтгэг бол Оросын ялтчгүй Оросын дэмжлэгтэйгээр ингэж ороод бол одоо энэ бүлэгт бол харилцаж байна. За тэгээд Оросын холбооны улсын томоохон санаачлага болох Владивостокийн форум бол энтгэг бол оролцоод эхэлсэн. Тэр Оросын холбооны улсын алс дорндоо чиглэсэн томоохон эдийн засгийн төслүүдэд бас хөрөнгө оруулахаа амлаад байгаа. Гэх зэргийн ийм харилцаа бол өргөжж байна хоёр тал. За Энэтхэг улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагын шинэхэн гишүүний нэг хөрш Пакистан улстай хэлийн зөрчил маргаантай, газар нутгийн маргаантай мөртлөө хоёулаа зэрэг одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагад одоо нэгдэж орсон ийм онцлогтой гишүүд байгаа тийм ээ. Тэгэхээр Энэтхэг улс ер нь яагаад Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэж орсон бэ гэдэг дээр та бүхэн ямар судалгаа хийв? Тэдний хувьд одоо өөрсдийн өмнө ямар ашиг сонирхол байгаад Шанхай хамтын ажиллагааны байгууллагад орсон талаараа одоо судлаачд нь ямар одоо байр суурьтай байх вэ? Тэгэхээр бид нэр бас мэдээж энтгэхийн бүс нутгийн бодлогыг сонирхсан л доо тий. Одоо түрүүн ярьсан энтгэхийн номхон далайн бүс нутаг, Евразийн бүс нутаг, Евраз гэдэгтээ Төв Азийг багтаагаад ярьж байна тий. Өргөн утгаар нь. Тэгэхээр зөвхөн энтгэхийн судлаачдын бас нэг бидэнд ярьжсэн сонирхолтой зүйл бол энтгэх хэдийгээр их том гүрэмж гисэн одоо хоёр том бүс нутгийг хамаардаг ийм олон төв дамнсан бас ашиг сонирхолтой тий. Тэгэхээр одоо энтгэх номхон далайн энэ их далайн бүс нутгаас гадна одоо их газрын Евразийн бүс нутагт хамаардаг. Тийм учраас энэ хоёр орон зайн хувьд хооронд одоо баланс барих, тэнцвэр барих тийм бодлого бид барьдаг юм аа гэж. Тэгэхээр энэ утгаараа өргөн утгаар нь хараад бид нар одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагад илсэн гэсэн зүйлийг бол судлаачд нь ярьж байгаа. Тий албаны хүмүүсийн байр суурь бол бас арай өөр. Судлаачд нь бол одоо илүү өргөн стратегийн үүднээс ч юм уу тий одоо хоёр бүс нутгийн хооронд бид баланс барих үүднээс ханддаг юм аа гэж. За албаны хүмүүс бол мэдээж одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагад эсэх болсон шалтгаанаа одоо 1 2 3 гээд 3 зүйлээр бидэнд тайлбарж байлаа л дээ. За нэгдүгээрт нь бол мэдээж Төв Азийн 5 орн, Төв Азийн орнуудтай ер нь бид олон зууны турш түүх соёл иргэншлийн харилцаатай түүхтэй. Тэгэхээр ер нь Төв Азтай бол бид нар бол соёл иргэншил шашны талаар исламын шашныг одоо энтгэхгүй Төв Азаас зээлж авсан гэж үздэг юм байна. Төв Азаас ирсэн. Тэгэхээр бол одоо соёл иргэншил шашны ийм их уламжилттай хоёр бүс нутаг байгаа. Тийм учраас бид нар бол Төв Азийн орнуудтай шинэ нөхцөлд одоо шинэ 90-100-д харилцаагаа сэргээж байна гэсэн утгаар ингэ тайлбарлаж байна лээ. За хоёр дахь тайлбар нь болохоор мэдээж аюулгүй байдал
хамтын ажиллагааны асуудал. Ялангуяа энэтхэгийн тал бол тэр Жаммо Кашмирийн асуудлаас болоод бас терроризмын одоо аюултай байнга тулгарч байдаг. Тэгээ бид нь одоо хэдэн жилийн өмнө тэр Мумбай хотод болсон зочд буудал одоо эзэлж авсан терроризмын аюул гэх мэтийн одоо терроризмын аюултай бас өдөр болгон тулгарч байдаг учраас Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг бол бас терроризмын эсрэг, салан тусгаарлах үзлийн эсрэг, экстремизмын эсрэг ийм одоо хамтран ажиллах байгууллага гэсэн нүдээр хардаг юм байна. За 3 дахь одоо энэтхэг Төв Азийг Шанхай хамтын ажиллагааг хардаг өнцөг бол мэдээж эдийн засгийн хамтын ажиллагаа. Тэгэхээр Төв Аз бол маш их байгалийн баялагтай тий. Одоо бидний мэдж байгаагаар бол дэлхийн одоо газрын тосны нөөцийн 17.5%. Дэлхийн одоо байгалийн хээ нөөцийн 47% Төв Азад байна шүү дээ. Тэгэхээр тэр утгаар бол энэтхэгт бол бас маш их сонирхол байна. Эдийн засаг эрчим хүчний байна шүү дээ. Эдийн засгийн эрчим хүчний тий байгалийн хий газрын тос одоо бусад одоо Төв Азийн байгалийн эрчим хүчний нөөцт одоо сонирхол маш их байна. Тийм учраас Төв Азийн одоо 5 оронтой энэ хөгжлийн түншлэл, дэд бүтцийн түншлэл хөгжүүлэх энэ чиглэлээр хамтран ажиллах орон болгонтой одоо тус тусад нь хөтөлбөр байдаг хөгжлийн түншлэлийг. Тэгэхээр бид нар бол энэ шхабын хүрээнд энэ хөгжлийн түншлэлийг бас урагшлуулах хамтын механизм гэсэн утгаар харж байгаамаа гэж тайлбарлаж байна. За ерөнхийн нөгөө том зургаараа энэтхэгийн гадаад бодлого өөрөө их тийм олон чиглэлтэй, олон суурьтай гэдэг байгаа. Шахаад дэлсэн өнцөг бол бас нэг өнцөг харагдахгүй байна. Айгүй олон тийм ашиг сонирхлыг тооцож илсэн одоо ийм дүр зураг судлаачдын ярианаас ч гэсэн би ерөнхийдөө тэгж дүгнэлээ. За юуны өмнө за яг Батбаяр Элчин сайдын хэлдгээр Төв Аз гэсэн нэг том бүс нутаг байна. Энэтхэгийн сонирхолд яг энэгээр эхлээд явчихын. Тэгэхээр яг уу гэхээр нөгөө улс орон болгонтой тийм хөгжлийн хөтөлбөрийн хамтын ажиллагаа хэрэгжүүлж гин гэдэг чинь яг энэтхэг Төв Азийн хөгжлийн бүлэг гэсэн тийм бүр формат байгуулад ингэж ажиллаж байна. Гэхдээ энэ бол их өвөрмөц ийм формат энэ сүүлийн үед одоо ялангуяа ганц энэтхэг биш. Ерөнхийдөө энэ Төв Азийн улсуудыг салангад биш Төв Аз гэж бүхлээр нэх олон улс геополитикт их авч үздэг. Томоохон гүрнүүд хүртэл ингэж харилцдаг. Одоо миний санаж байхын 2-3 жилийн өмнө Японы ерөнхий сайд айлчилж C5 дээр нэмэх нь нэг гэсэн ийм формат байгуулж нэгсэндээ Япон Төв Азийн 5 оронтой бүс нутагтай хэрхэн яаж харилцах уу гэдэг ийм формат байгуулж байсан. Яг энэ жишгийн ийм формат бас яг энэтхэгийн Төв Азтай харилцах харилцаан дээр ажиглаа. Тэгэхээр энэ бол шахабын бас шахабд орох болсон нэг суурь болж өгч байгаа. За бас дараагийн нэг асуудал нь бас нэг аюулгүй байдлын асуудал хөндөгдлөө. Энэ үнэхээр нэгдүгээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын маань өнөөдөр бас шинжээчдийн дүгнж байгаагаар хамгийн идэвхтэй ингэж явдаг энэ чиглэл бол уламжлалт бус аюулгүй байдалтай тэмцэх энэ чиглэл нь нэгдүгээр терроризмын эсрэг, за тэгээ салан тусгаарлагч үндэстний эсрэг, тэгээ шашны хит аврах үзэл, мөн үүн дээр нэмээд хар тамхины хууль одоо хил дамнас 8. Эдгээртэй бид нар рацийн хүрээнд бол Шахабын энэ орон зайд бол тэмцэл хийх боломжтой гэж ингэж үзэж байна. Тэгэхээр энэ нэг том аюулгүй байдлын хангах том сонирхол байсан байна Шахабд орох. За бас нэг сонирхол болохоор эдийн засгийн хамтын ажиллагаа байна. Бас хэллээ. Тэгээ эдийн засгийн хамтын ажиллагаан дээр бол өмнө Батбаяр сайд хэллээ хятадын бүс ба зам санаачлагыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын талбар дээр бид нар дэмжихгүй гэж ингэж хэлсэн. Тэгэхээр яг одоо үүний эсрэг тэгтээ эдийн засгийн хамтын ажиллагааг бол өргөжүүлэх ёстой гэж ингэж харж байна. Яаж өргөжүүлэх вэ гэхээр за Оросын холбооны улстай эдийн засгийн хамтын ажиллагааг Шахабын хүрээнд яаж уях вэ гэж ингэж авч үзэж байна. Ингийн тулд одоо нөгөө энэ хоёрыг холбосон энэ Төв Азийн бүс нутгаар тавих коридор байна. Нөгөө умард өмнөдийн коридор. Энэ коридорын хамтын ажиллагааг бол ярьж байна. За тэгээд Афганистантай хэлдэг Чавадар бомб. Энэ бомбын идэвхжүүлэх энэ бомбдоор цаашаага Евроаз том Европ руу гарах энэ том зах зээлийн хуурай газраар нээхийн тулд бас энэтхэгийн Шахаб дахь том эдийн засгийн сонирхол бол явж байна. Энэтхэг бол бас өөрөө юу гэж хэлж яах гэхээр Шахаб бол эдийн засгийн хамтын ажиллагаа сул гэсэн шүүмжилд өртдөг. Тэгэхээр яг энэ Шахабын эдийн засгийн энэ сул гэсэн энэ шүүмжлэлийг бид нар бас
нөхөх ийм санаачлагууд байна гэсэн ийм зүйл энэтхэгүүд бол ярьж байгаамаа. За тэгээ бас нэг асуудал нь бол Афганистаны асуудал. Энэ Афганистаны асуудал болохоор энэтхэгийн хувьд яг одоо нөгөө өмнө хэлсэн уламжлалт бус аюул буюу рацийн хүрээнээс арай тусад нь авч үзэж байна. Афганистанд аюулгүй байдлыг сахиулахд бол энэтхэгийн бол үнэхээр бас их том зорилго гэж ингэж авч үзэж байна. Бүс нутгийг нөгөө эдийн засгийн том төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлэхэд аюулгүй байдлын найдвартай арга тал болгох. Тэгэхээр энэ дээр яг нэг төсөл яригдчихэж байгаа. Туркменистанаас байгалийн холбоорлох чиглэлд Туркменистанаас эхлээд Афганистаныг дамжаад Пакистанаар ороод энэтхэгт байгалийн нийлүүлэх ТАПИ гэсэн ийм том төсөл байгаа. Энэ нэлээд хэдэн жил болж байгаа ийм төсөл уг нь маш том мега төсөл. Гэвч одоо нэг Афганистаны аюулгүй байдлын нөхцөл байдлаас болоод ерөнхийдөө ингээд зарцсан байдалд орчихсон байгаа. Тэгэхээр Афганистанд аюулгүй байдлыг зохицуулж иж одоо энэ нөгөө томоохон байгалийн нөөцийг нөгөө энэ бүс нутгаас эрчим хүчнийхээ эдийн засгийнхаа өсөлтийг дэмжих чиглэлд авах юм сонирхол мэдээж энэтхэгт бол байгаа. Монгол энэтхэгийн харилцаа ялангуяа олон улсын тавцанд тэр дундаа Шанхай хамтын ажиллагааны байгууллагын талаар энэтхэгтэй бид одоо хамтран ажиллах боломж сорилтууд ямар байна? Таны хувьд яаж харсан? Соёлгэрэл судлаачийн хувьд яаж харсан? За энэтхэг Монголын харилцаа бол сүүлийн одоо 10 жилд маш их бас чанарын өөрчлөлт гарч байна л да. Өмнө нь бид энэтхэг бол Монголыг бол ерөнхийдөө соёл иргэншлийн түнш гэсэн нүдээр бол хардаг. За бид одоо бага зэргийн IT өндөр технологи тэгээд уламжлалт хангаах ухаан гэдэг иймэрхүү одоо нэг харилцаануудтай байсан бол сүүлийн одоо 10 жилд бол маш чанарын өөрчлөлт гараад ялангуяа ерөнхий сайд Нарендра Моди 2015 онд Монгол айлчсны дараа бол энэ хөгжлийн түншлэл бол шин шатанд гарсан. За түүнээс гадна мэдээж одоо Төв Аз байгалийн баялаг ихтэй Монгол улс ч гэсэн байгалийн баялагаар баялаг. Тийм учраас одоо эрчим хүчний их усүр гэсэн утгаар нүдээр бас энэтхэгийн тал манайхыг харах болсон байна. Коогсчих нүүрс байна те. Бас коогсчих нүүрсийг ч гэсэн одоо болдог бол Монгол улсаас тодорхой хэмжээгээр энэтхэг рүү тээвэрлж аваачих. Ийм сонирхлууд бол энэтхэгийн томоохон компаниуд бол байна. За энэтхэг Монгол бол олон улсын тавцан дээр бол маш идэвхтэй хамтарч ажилладаг нэгдсэн үндэсний байгууллага. Ялангуяа нэгдсэн үндэсний байгууллагын одоо аюулгүй зөвлөлийг өргөдгөх энэ асуудал дээр ч гэсэн хамтарч ажилладаг, бие биенээ дэмждэг ийм улсууд байгаа. За батлан хамгаалах аюулгүй байдлын чиглэлд бол бас харилцаа бол их ойр байдаг. Ялангуяа инх сахиулах чиглэлээр одоо манайд жил бүр болдог хааны эрэлд сургалтад энэтхэгийн тал жил бүр оролцож байдаг. За кибер аюулгүй байдлын салбарт манайтай бас хамтарч ажиллаж тодорхой төслүүд бий. За цаашдаа ч гэсэн бид Төв Азийн чиглэлээр Шхабын чиглэлээр бас одоо хамтран ажиллах боломж байгааг бид бас судлаачтай санал солилцож байсан. Ялангуяа Шхаб одоо ингээд өргөжөөд одоо дэлхийн хамгийн том ардчлалын орны нэг энэтхэг одоо Шхабын гишүүн болсон гэсэн утгаараа бол бас Шхаб доторх хүчний харьцаа ялангуяа Шхабын одоо эдийн засгийн хамтын ажиллагааны механизм одоо улам дэвшингүй одоо урагшилж хөгжих чиглэлд бол тодорхой хацууд гарах нэ гэсэн юм найдлага бас байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол хамтран ажиллах боломжууд нэгднэ гэж харж байна. За таны хувьд. За тийм. Тэгэхээр манай хоёр орны харилцаа бол бас Батбаяр сая тодорхой хэлээ. Би нэг 100 2 3 юм тодруулж байна. Нэгдүгээрт нь болохоор биний нэг өмнөх ярианд гарсан одоо энэтхэгийн хятадын санаачлал болох бүс ба замыг дэмжихгүй гэсэн. Тэгэхээр бүс ба хятад маань өөрөө бүс ба замынхаа хүрээнд Евразийн эдийн засгийн холбоотой чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулж байгаа Оростой. Тэгэхээр Оростой бас энэтхэг Евразийн эдийн засгийн холбоотой чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулахаар ярьж байгаа энэ төвшөндөө явж байгаа яриа хэлцээр эхлүүлсэн. Тэгэхээр бид нар бас Евразийн эдийн засгийн холбоотой хамтран ажиллах ямар механизмын хүрээнд хэрхэн хамтран ажиллах талаар судалгааны баг гарцсан те бас судалгааны бүлгүүд ажиллаж байгаа. Тэгэхээр бас энэ нөгөө судалгааны энэ юугаа үр дүнгээ солилцох одоо нөгөө бид нар анх бол манай энэтхэгч манай нөгөө оюун санааны хөрш энэ утгаараа зайлшгүй хүмүүнлэг болон шинжлэх ухааны салбар, судалгаа шинжилгээний салбарт бол цаашдаа бол өргөжих нь бол ойлгомжтой байх. За батлан хамгаалах салбар бас үнэхээр бас нүүдэлчин заан гээд хоёр тал хамтарсан тусгай хүчний сургуулийг бол хийдэг. Хоёр тал
хоёр талтай хамтран. Тэгэхээр энэ бол бас манай хоёр орны батлан хамгаалах салбарын нэлээд томоохон ийм үр дүн. Тэгээ ер нь бол уламжлалт түүхээ зөвсөн ч гэсэн Монгол улсын нэгдсэн үндэсний байгууллагт гишүүнээр элцэхэд Энэтхэгийн хүчин чармайлт бас ямар байсныг бид бүхэн түүхчд бол сайн мэднэ тийм. За бидний урилгыг хүлээн авсан хоёр судлаачтай баярлалаа. Үзэгчдээ дэлхийн дахинд тойм хөтөлбөр энэ удаагийн дугаартаа Энэтхэг улсын гадаад бодлого мөн Монгол Энэтхэгийн харилцаа гэсэн сэдвийг онцоллоо. Энэ сэдвээр бид судлаач онц бөгөөд бүрэн эрхт Элчин Ц.Батбаяр, за стратегийн судалгааны хүрээлэнгийн судлаач Н.Соёлгэрэл нарыг урьж оролцууллаа. Бидний хөтөлбөрийг сонгож үзсэн үзэгчид та бүхэндээ баярлалаа.